Өнөөдөр имшлэг бол мэдээж шал өөр газар эхэлж гин. Тэ өн хизээч та нарын харж байгаагүй. Энэ би одоо найзан дээрсэн аахгүй юу? Одоо Солонгос баг 10 хоног ингээ амралт болж байгаа. Тэгээд тэр үеэр би ингээд ажил хийх гээд найзан дээрсэн байна. Яа. Ажил ч бас хэцүү шүү найзуудаа. Тэгэхээр өнөөдөр имшлэг ажил гэж ихсэн болохоор би ингээд танарт ажлын туршлагаасаа ингээд ярий заяа. Би ингээд үнэхээр гачин хүмүүсээ таарч ирсэн, үнэхээр хэцүү хүмүүсээ таарч ирсэн яг тийм ингээд өнгөдөө ярихаар шийдлээ. Тийм. Тэгээ одоогоор манай найз хичээл хийхээр гарчиж. Өнөөдөр манай найз амарч ирсэн. Тэгээ би ажилдаа байсан. Тэгээ өглөөс гэж амар хэцүү байлаа. Oh my god. Тэгээд сая манай ажлаас бас бид нарт оох юм авч өгсөн. Амар том энийг хардаа. What the fuck? Ийм томыг авч өгш. Би яаж барах вэ? Ийм томыг авч өгөө тэгвэл энэ арай л том уу? Төгөлдөглийг аваад ирлээ. За тэгэхээр энийг унгаа бүгдээрээ ажлын ингээд би ингээд Солонгос дээр ямар ажил хийжсэн. Тэгээд Солонгост ингээ хаанаас ажил болох боломжтой. Ер нь ингээд ажлын талаар ингээд санаанд орж ирж байгаа юмудаа шууд ингээд яриад явъя заяа. Угаасаа би тасралтгүй бичлэг оруулах хэрэгтэйсэн ч гэсэн өчтөр оруулаагүй өчтөр бол ягаад ч амжаагүй миний ажлын эхний өдрөөсөн би жоохон ядарсан. Тэгээ өнөөдөр бас жоохон ядрах шинжтэйсэн ч гэсэн одоо зүгээрээ ядрахгүй хэрэгтэй. Одоо би дахиад хэдэн бас нэлийн хэдэн өдөр ажил хийн. Тийм ээ. Ажил хийж бүгдээрээ баян болох хэрэгтэй. Энэ ядуу амьдралаас гарах хэрэгтэй. Тэг өөрт зайлээ төлөх хэрэгтэй. За зүгээрээ. Тэгээ би ч хамгийн гол нь аав ээжээс л мөнгө авахгүй гэсэн зорилготой. Аав ээжээс аваалаа л да. Хамгийн гол нь би нөгөө нэг аав ээжээрээ төлбөрөө төлүүлээд ер нь хамгийн ямаал тэгж хийлгээд байгаа л да. Тийм болохоор би хэрэглээний мөнгийг аав ээжээс ингээд авахгүй гэж боддог. Тэгээд тийм. Яхаа заримдаа авч таад. Гол ярианд орцгоё. Тэгэхээр би Солонгост хамгийн хэрэг би сар ажил хийхгүй байжсэн. Би сар ажил хийхгүй 7 хоног болгоно 100,000 төгрөг 100,000 вон үрдэг гэсэн заяа. Тэгээд сар 500,000 oh my god. Тэр нэг хурж мөрдгөө за 7 хоног 100,000 вон ингээд хүрдгүү байсан одоо. Энэ одоо ямар цамаа амьдрал бүр ингээд амар даварч магааз. Тэгээд за окей. За тэгээд би ингээд эхний сар ингээд 100,000-аар эхний бараг 2 сар ч явлаа да. Тэгээд тэддэг сараас эхлээд би ажил хийж эхэлсэн. 2 дахь сараас эсвэл 2 дахь сарынхаа дундуур ч юм ажил хийж эхлээд за миний хамгийн анхны ажил зөөгч байсан. Би ямар ч туршлагагүй, ямар ч нэг тийм зөөгч хийн гэсэн надад одоо юу гэмдэ. Монгол зөөгч хийж байгаа хүн шууд Солонгос зөөгч хийж байгаа хгүй юу? Ер нь бол манай ажлын ахнаар амар ахнаар бас ер нь ихэнхдээ ахнаар ингээд ажилдаг би зөөгч байдаг тиймээс ахгүй юу? Тэгээд эхний ажил маань бол хамаагүй дажгүй шүү. Амар дажгүй ажил байсан. Би гэхдээ нэг ганц хоёр алдаа гаргасан. Тэгээд угаасаа гаргана штэ. Гаргасан. Тэгэл тухайд нэг юм одоо зүгээр чи ингээд анхны чи ажил анхны чи өдөр юм чинь чи алдаж болно. Гэхдээ ингээд нэг алдаагаа дахин нэхэнд автахгүй хахад л болно ингээд тэгдэг байсан. Тэгээд тэр ажлын ганц хэцүү юм нь очиж цагаал гарч өгсөхгүй. Очиж цагаал гарч өгсөн болохоор би толгоонд хамаг юм ингээд чэйшлэн гэсэн үг заяа. Fuck тэр амар хэцүү. Тэгээ хоолоо мэдэхгүй болохоор бүр хэцүү. Би тэгээд fuck чучл. Тэгэл яванда тэгээ сурчсан байлаа гайгүй сурчдаг. Тэгэл цахилга ингэж хийгээл тэгэл ячдаг. Тэр калжи одоо нөгөө нэг төлбөрөө бас ингээд бид нар өөрсдөө авах хэрэгтэй мөстэй гэл тэр мөрөн жоох хэцүү. За тэр ч яг миний анхны ажил 1 сар тийм ажил хийсэн би. За тэгээд 2 дахь сартаа амралтын үеэр би ч 3 сард авсан гэхээр 6-7-8 сард ажил хийсэн гэсэн үг байхгүй юу? Яа, миний амьдралын хамгийн аимшигтай үе заяа. Би буудал хийжсэн. Буудлын ажил. Та нар буудлын ажил гэж сонсож байгаагүй ч магадгүй ер нь бол буудал цэвэрлэн гэсэн үг. Тийм. Тэгэхээр та нар ер нь бол энд ирээд буудал хийж үзэх байх гэж би бол бодож байна. Угаасаа бид нарт ингээд одоо ингээд бодлоо буудал нь ч ингээд амар юм санагддаг заяа. Тэгээ буудал ажил хийх. Гэхдээ тэрнээс өмнө тэр буудал маань ингээд
туршлагатай хүн аав ингээд би тэрнээс өмнө өөр нэг таньдаг газар дээр таньдаг ихчийн маань газар дээр нэг гарахаар болсон байхгүй юу. Би ингээд өчтөр шөнө ингээ ууцсан заяа. Өчтөр шөнө би ингээд ууцсан. Тэгээд би 9-с ажилтаа ажиж 4-5 гэж унтаад өглөө нь тэгээд арай нэг зэрсэн заяа. Бүр арай нэг зэрсэн. Бүр ингээд бүр хамгийн би тэгээ нүүр амаач би өрөөсөө ингээ ийш тийш ажил мажил одоо буудал модал ихтэй би ингээ нүрээ юу нэг ингээ бодсоо явж би ингээ нүрээ бодож явахгүй л ингээ цаанаасаа л нэг тийм царай гаргалаа бүр амар өрөвдөлтөй санагдаад тэгээ заа ядаж ингээд хөөрхөн баядаа гэж бодоод тэгээд нүрээ бол бодож одоо тэгээд тэр эхний өдөр болохоо нүрээ бодож аваагүй тэгэл талын өөрийгөө харахаар л бүр амар өрөвдөлтөй заа бүр амар хэцүү тэгээд манай таньдаг одоо танилахгүй юм намайг ингээд ажил зурчилж өгсөн. Тэгээд би мэдээж миний хамгийн анхны буудлын ажил би тэгээ өчтөр өрөө нууцсан. Тэгээд тийм байжж би ингээд яагүй зөв ажлуудаа зөв хийж чадахгүй штэ. Зөв хийж чадахгүй болохоор намайг зангасан. Тэгээд намайг ингээд би чинь тухайд 17-тай 18-тай үеэсэн намайг чи одоо жоох хөвгт биш штэ. Чи одоо тэгээд ажил хийхгүй л амьдрахгүй шүү дээ. Би ингээ юмаа хийж чадахгүйсэн шүү дээ. Ажил хийхгүй л амьдрахгүй шүү дээ. Тийм. Тэгээд бусад хүмүүс чи ингээл хаана юу вэ нэнэ тэр аймаг сэргэлэн цаваа гэтэл чи бүр байхгүй гэд. Тэгээ манай ингээ таньдаг хэлчихэд намайг ингээ хэлсэн байхгүй юу? Танаа ингээ энэ хүн чинь ингээ намайг хэлж байгаа. Танаа энэ хүн чинь ингээ ямар ч нүдэндээ гал цоггүй мөхгүй. Яй. Би бүр угаас тэрийг сонсоод үлсэн зав. Би тэгээд тэр өдөр бол хонсон. Би нөгөөний байрлаж ажиллах байсан. Тэгээд хонсон. Би бүр амар үлсэн. Амар уйлалсан. Тийм тэгээд намайг амар загнаал. Тэгээд намайг ингээ ядаж ингээ тийм солонгосын хэр удаж байгаа. Энд чинь анхны ажил юм уу гэд бүр ингээ загнасныхаа дараа авсан цаа солонгосын хэр удаж байгаа гэд би 3 сар болж ингэсэн. Өө тийм үү гэд тэгээд энэ миний анхны ажил гэсэн чи өө тийм үү гэд тэгжэлсэн. Гэтэл бүр ингээ амар хэцүү бүр загнаал наа бүр арай л дэндүү загнасан би бүр тэрийг бодохоор л бүр уураад идэв. Тэр нэг 2 өдөр ажил нэг тэгээд дуссан. Тэгээд салангахад амар гоёсон 200 мянга аваад юу тэр байлаа. Стогой. Бүр амар гоё болчихсон чандрал. Би дахиад буудал хийж чадах ч юмсан. Тэгээс хийсэн 2 сар тасралтгүй буудал хийсэн. Яа амар хэцүү байсан заяа. Тухайд би ингээд найзтайгаа одоо шууд ингээд би зар тавьсаахгүй ажил надтай ажил хийх хүн байна уу? Буудлын ажил туршлагатай хүн хэрэгтэй. Би өөрөө туршлах хүн чинь манай хүн бас туршлагатай хэрэгтэй шүү дээ. Гэсэн чинь нэг хүн яриад би байна тэгээд ажиллаж болох юм болохоо гэх. Тэгээд бид хоёр ингээд одоо хүртэл ингээд ажил тэр ажилтаа найз танилцчаад бид хоёр ингээд баг нэг сар ингээд хамт ажилласан. Тэгээ одоо хүртэл ингээд гоё сайн найзууд болж байгаа. Тэгээд яг ингээд ажил хийгээ явахын нэг ач тусан 8 гоё ингээд сайн найзуудтай болж чаддаг. Тэр донд ингээд тэр солонгос олон танилтай ч юм уу тийм хүн байж чадна. Тийм тэгээд тэр тухайд би чинь хаана маань гэсэн хэлэхгүй л айл. Тэгээд ямар ч тач намайг очиход 2 Монгол байсан. Би бүр амар баярлсан. Манай үеийн надаас нэг жоох ихч 2 Монгол байсан. Тэгээд вау. Yes, монголчууд амар туслахын дээ гэж бодол амар баярлж байгаа байхгүй юу? Мэдээж энэ бол эсрэгээрээ ингээд шал миний баярлсан сэтгэл бол бүр ингээд доошлж ингээд нуурсан заяа. Яад вэ гэсэн чинь ер нь л асал анхны ажил гэсэн үг шүү дээ. Би чинь 2 хоногийн буудалд ажилласан туршлагатай. Гэснээр энэ бас ингээд шинэ буудал ингээд тэр чи ер нь бол бас л шинээр эхэлчихин гэсэн үг шүү дээ. Тийм байж бит хоёр угаасаа зөндөө манай найз ингээд туршлагатай гэж хэлчихэд худлаа яриад ирсэн байсан заяа. Амар тийм нэг. Гэхдээ нэг буудал нэг туршлагасаад байх юм юу ч хэрэггүй заяа. Жохон эхний өдрөө нэг юм дээр жохон алдчих магадгүй. Тэгээд хоёр дахь өдрөөсөө бүх юм сурч нэг амар туршлага гэдэх юм хэрэггүй заяа. Та нэр туршлагатай юу гэж асуу туршлагатай гэж гараад нэг өдөр сайхан ямаа сураал тэг явцсан дээр туршлахгүй юу угаасаа авахгүй байх магадлал их заяа. За тэгээд тэр найзтайгаа эхлээл нөгөө монголчууд байгаа. Тэгээд монгол хүн байна гэж баярлж исэн. Тэгсэн чинь тэр нисэргээр олж таарад. Тийм яг яасан бэ гэвэл нэг сүртэй ч юм болоогүй л дээ зүгээр л бит хоёрт ингээд яг хэлсэн юм ингээд алдаад исэн юм л та. Хэлсэн юм алдаад исэн. Тэгсэн чинь тоо ч одоо яшаа Монгол мэддэггүй юм уу? Ингээ хоёрхан ихч заяа, хоёрхан ихч.
Ёо, тийм байжээс та гэж дуудлах гэнаад монголчин 1 2 нас гайгүй үсттэй. Бүр би өөрөө та гэж дуудмаар байвал өөр хэрэг. Тэнгүүд 2 насаар илүү хүн намайг та гэж дуудахыг бүр ингэ шал дургу өрөөд тэг нэг аим хөндлүүлэхээр юм хийцэн чинь санагдаад байсахгүй юу. За тэгээд бит хоёр юм дээр алдсан чинь та хоёр монгол мэддүү машин. Монголоор яриад байгаа шүү. Эсвэл өөр хэлээр яриад байгаа юм уу гэд. Бүр үнэхээр ингээд үзээрэй штэ. Тухайд ингээд юу ч хэлж чадахгүй заяа. Юу ч хэлж чадахгүй. Тэгэл энэ уучлаар ингээд анхны маань ажил инээдэр гэж хэлээл. Тэгээ монголчууд уг нь хоорондоо ингээд дотносоо тий хоёр эмэгтэй штэ. Хоёр эмэгтэй баг үйтингийн дөрөв байж ингээд би бүр аймаг гой найзлаад ингээд явах юм болоо гэсэн чинь угаасаа шал эсрэгээр юм болсон. Тэгээд адаараа штэ бүр ингээд хоёр заяа. Тэрийг одоо бодохоор ингээд дургуураад би л ингээд өөрөөсөө доошо хоёр дүү хүнд ингээд юм зааж өгч ивэл ингээд энэ ингэдэж шүү тэмдэгдэж шүү. Энэ үнэхээр олон удаагийн давтамжтай алдаад байвал өөр хэрэг штэ. Тэр чи эхний өдрөө эхний удаадаа ингээд алдсан чинь шууд ингээд загнаад эхэлж байгаа хгүй юу. Тэгээд тэрийг ингээд мэдээж захирал ингээд манай нөгөө хоёр Монголд хэлнэ энэ хоёртаа зааж өгөөч гэд. Тэгээд тэр хоёр нь заагаад байгаа зү тэгээд уурлаад байгаа юм чинь. Тэгээд ингээд хүн надад ингээд загнаж ингээд юм хэлэхээр надад амар хэцүү байдаг зөө юу. Надад ингээд аяар зааж ингээд аяар инээгээтэй энэ ингэдэж шүү энэ ингэдэж шүү гэд эхний удаад ингээд заагаад өгчвөл би бол ингээд амар хөөрхөн сурчин. Тэнгүүт уурлаад заагаад байвал амар хэцүү. Солонгочууд ингэдэг заяа. Нэг юм жаахан хааш гэд тэгдэг заа тэнгүүд тэр нь ингээд сонсоход хүртэл амар тэрт сонсогдож байгаа угаасаа бүр манай бас одоо яг ажиллаж байгаа газрын ажлын ах тэгдэг заяа. Сонсоход хүртэл амар тэртэй. Тэгээ яванда би угаасаа юм хэлсэн. Угаасаа би бол жоохон хар яар. Тэгээ жоохон хүний урдаас юм хэлждэг. Гэтэ шууд хэлэхгүй те жоохон ингээд үнэхээр ингээ муухай харцаад байвал угаасаа хэлждэг. Тэгээ би хэлсэн. Юу гэж хэллээ тухайд ямтаж урдаас нэг юм хэлсэн. Тэгээд тэгсэн чи чимээг болцсон. Тэгснэ дараа нэрээ зүг зүгээр харцаад байсан за. Би тэгээд одоо хоёр туйлтаа сэтгцээ өвчтэй юм болов уу гэж бодсон. Муха би ингээ монголчуудыг ингээд одоо хүртэл ингээл боддог заяо. Яагаад ингээд гадны улсууд монгол хүн харахаараа ингээд зүгтаад байт юм бол тийм. Яагаад ингээ монгол хүн хараа баярлахгүйгээр ёо фак монгол хүн гэж боддог юм бол яагаад би бид ингээд тусалж болдго юм бол тэнгуут ингээд хажууд Таиланд, Вьетнам, Мьянмар эдэр чинь атгсан гар шиг байгаа юм чинь заяо. Хятад метод чи атгсан гар шиг. Тэнгуут монгол ингээд бүр ингээд тарсан ингээд гар шиг заяо. Мэдгүй яагаад би бидээ ингээд төв удаад яагаад ингээд идэв юм бол мэдэхгүй байна. Ямар ч тач жоохон биднээс ингээд жоохон одоо өөрчлөлтөөс гэж бодож байна. Би бол одоо энэ тэнд монгол хүн харахаар амар баярлдаг. Тэгээд дараа нь тэгээд яа яах ч тарваа гэж боддог. Тэгээд яалчгүй тэгээд би бидэл жоохон ингээд гай уддаг болохоор амар хэцүү байдаг багтал. Гэтэл ингээд яг тийм хүнд гай болохгүй тийм байдлаар ингээд бүгд амьдраад эсвэл би бидээ чин сэтгэлээ туслаа илүү дотор юм бодохгүй ингээд монголчууд ч нэг цаанаа нэг юм бодоод байдаг шүү дээ. Тэгж бодохгүйгээр яга би бидээ ингээд туслаад яга би бидээ тэгж байж болдгоо юм бол би тэг өнөөдөр бас энэ нь угаасаа бүр ингээд 800 жилийн өмнө ч гэсэн нэг тийм хөөс юм байлаа зөө 8 би өнөөдөр нэг тийм ямар бас нэг түүх сонсч байгаа хгүй гэсэн чинь бас ямар хаан гэлээд марчаад ах юм. Тэгээд хаач илүү ямар юм бэлээ ямар тач нэг хүн 800 жилийн өмнөөс энэ монголчууд бие биенээсээ ингээд зүгтдаг бие биенээ харахаар үүрэгдэг тийм юм одоо хүртэл 800 жилийн өмнө байсан гэсэн зөө. Тэгэхээр энэ ингээл юу н одоо хүртэл ингээл явагдаад байгаа. Тэгээ энэ юу гэлээ ямар тач нэг юмтай ингэж холбоотой тийм бол би яг ажлаа ингэ сонссон болохоор жоохон санахгүй байна. Тийм. За тэгээд тэр бол бас хэцүү. Яв тэгээд яванда зүгээр болсон. Яванда гайгүй. Ажил нэг 7 хоног ажиллаад тэгэл тэр чинь хүн сурна штэ. Хүмүүс ингээ анханасаа сайн байна гэж явах уу тий. Сайжрын штэ тийм үстэй. Тэгэл жоохон сайжрал хүлээчихгүй ингээл ажлын эхний өдрөөс ингээд загнаал ажлын эхний өдрийн маань ажлын байрын маань токсик болохол. Тийм тэгсэн болохоор би тэр ер нь бол ямар ч хэцүү ажил байсан хажууд манай найз байж ивэл арай нэг өөртэй. Арай нэг тийм дэмтэй. Тэгэхгүй бол за ажлын газар очлоо. Үнэхээр гоё ажил. Хүмүүс нь муухай бол тэгэл муухай. Ер нь бол ажлын орчин, ажлын хүн гэж бас амар том нөлөө, ажил хийхэд амар том нөлөө байгаад шүү. За тэгээд тэр газраар ер нь бол хичээл ортлоо ажилласан. Хичээл ортлоо ажиллаад тэгээд халагдсан. Яа халагдсан юм мэдэхгүй байна.
муу гэдэгсэн байлгүй. Тэгээд тэрэнд бол тэгээ халагдсан. Тэгээд тэрнээс хойш 7 хоног болгоно нэг ажил гардаг байсан юм. Манай чи ажиллах уу гэд би чи одоо ажиллах юм чи тгийгээл ажиллана штэ. Тэгээ би ажлын өмнөх өдөр би аль болох 12-оос өмнө унтахыг хичээдэг. Хүүхдүүд чи ингээд амар заяа. Солонгост ингээл би ингээд шоудж маудахаар бол маргааш нь юу ч хөө байж иж юу нь бол шоуддагхгүй юу. Өнөөдөр бүх юм аягээд уссан маргааш нь надад хийх юм байхгүй гэж бодоод ажилчгүй уулзалт юу ч хөө тийм байж ижил тогтолцоо шоудахгүй бол маргааш юмтай гэдэг бол би ингээд чөлөөтэй ингээд гой шоудж чаддаг. Тэнгүүд солонгост хүүхдүүд би ингээд бас клаб борно штэ клаб бороод ингээл бүжиглэл хотод монголчуудаа мета гэдэг клаб байт юм заяа. Тийш нь бол битгий ороорой. Жахан. Үнэхээр монголчууд ордог клаб байхгүй юу? Яг нэг удаа ороод үзчихэхэд та нар тэгээ уус дахиж орохгүй байх. Тэгээ монголчууд ордог. Тэгээ хизээч бүжгэлдэг би бинийг хардаг. Тийм клаб, сонин клаб. Тэгээд шалн ингээд пив асгацсан. Тэгээ наалддаг шална. Тэгээд нөгөө гутал ингээ наалтахаа мэддэг шүү дээ. Тэгдэг заяа. Тэгээ мет бол 5000 такстай бусад клабд маань таксгүй. Тэгэхээр та нар бусад B1 гэж байгаа. Тэгээ Мон гэсэн шат тийш юм шиг орсон. Тэр нар ч бас. Тэгээ би үнэхээр ингээд хорн гарна гэж яах уу? Эсвэл ингээд мэдгүй би нэг энэ семестр ерөөс клаб орсонгүй. Яа орох угаасаа ямар яг зам наагач сонирхол нь байхгүйгаа. Яаж тэр цагаараа хичээлээ. Тэнгүүд хамгийн гол нь шоудахаар маргааш нь алдчихдаг байхгүй. Тэр оройдоо шоудаа тэр оройдоо үлчдэг бол хамаахгүй. Маргааш нь ингээ бүхэл бүтэн өдөр ингээ алдчихдаг болохоор яа fuck яг шоудаа гэж боддог байхгүй. Гэтэ хайлаа өнөр талаар гарна. Тэр үед л жинхэнэ шоуд даа гэж би бол хүлээж байгаа. Тэгээд тийм мета ер нь бол антимета би нэг ингээ хон дээржсэн байхгүй. Хон дээржсэн чинь маргааш нэг ажилтай мөгөөд би ажиллах уу гэж тэгсэн чинь нөгөө хамаа би ажилтаа гэд тэгээ бүр сөүлээс ингээ бүр амар хоол газар заяа бүр унтахгүй юм. Би бол үнэхээр 6-аас 8 цагийн ойр авч иж маргаашийнхаа ажилд ирчвчтэй л очихгүй болтгоо. Би угаасаа хэлсэн шүү дээ миний хамгийн өмнөх ажил би уугаад 4 цагт уугаад тэгээ 7 царай тэгээ явсан гэд тэгээ тэрнээс хойш хаширсан байсан. Би бол ажлынхаа өмнөх өдөр заавалчгүй 12-оос өмнө унтна гэсэн тийм юмтай. Тэгэхгүй бол маргааш нь зовно гэсэн тийм одоо айцтай юм уу? Юу гэх юм бэ тэрийг? Тийм болохоор ажлынхаа өмнөх өдөр янз бүр ийштэйшээ арх уух тийм одоо оройтч унтах тиймэрхүү юм нэлээд дургу. Тэг юу ярьж чад энэ ярианд орчлоо. За ямар ч тийм ажлынхаа өмнөх өдөр ер нь эрт унтчаараа гэж тэгэхгүй бол энэ ажил дээр очилцгаа. За тэгээд тэр ажлаас салахта дараагийн ажил маань ямар ажиллаа? Тийм 7 хоногаар ажилладаг гэсэн шүү дээ. Тэгээд 7 хоногаар ажилладаг ажил нь өөр заяа. Би нэг зөөгч хийжсэн. Тэр ингээд ямар юу вэ? Монголоор юу гэж үлээ. За тэр бол зүгээр л байдаг л нэг ажил байсан. Тэр бол нэг яг тэгээ чикний газар ажилласан. Би чикен микэн шарсан, чикен амталсан, бүрж мөрсөн. Тэр бол дажгүй ажил байсан бас. Тийм ажлууд хийжсэн. Тэгээ ажил дээр хүн гайг бол тийм гайг байт юм дөө. Тэгээ хийх юм. Тэгээ солонгочууд та нарыг бол зүгээр суулгаж байхгүй. Заавалчгүй ингээл одоо зөөгч хийжлээ гэж хүн байхгүй л гэж бодоход явж тэр юм арч явж тэрээ шүүр заавалчгүй тэгдэг. Тэгэхээр амар ядаргаатай. Ингээ жоохон ч гэсэн амарч ийл даа гэж. Тэгээд дараагийн ажил маань юу вэ? Би тэгээд чонсуу гэж ажилладаг. Чонсуу бол хийж удаж байгаагүй. Айдаг. Амар том госпо мартсан биз дээ. Би хэдний саяны өвөл согчуу гэдэг газар нэг буудалд ажилласан маа. Байрлаж ажилласан. Тэгээд бас л амьдралын маань хар бараанд орсон байсан. Баахан монголчууд байсан. Би яагаад тэр үед тийм болохоор л монголчуудаас цугтаад байт юм байна штэ гэдэг болгосон. Тэгээд тэр үед бас манай инх бэлгүүнээс маань байсан. Тэгээд бид хоёр ингээд хамт ажиллаж байсан. Юуны үеэр лээ дээ. Өвөл гэсэн юм аа. Өвөл нэг том Крисмас шинэ жил болох гээд амар ачаалтай тэр үед яг ингээд ажиллаж байсан. Тэгснийхаа даа хөнгөө осныхаа даа халааш. Тэр бүр яа. За ямар ч тэрнээс өмнө тэр яасан бэ гэвэл за гэртээ за 2 1 3 4
Гэртээ нэг 4-5 монголчуудтай дан охтууд. Тэгээд 2-1-2-ороо өрөөнд байдаг. За тэгээд тэр үед бол ингээд манай ингээд ажил амар хүнд заяа. Амар хүнд ажил. Өрөөндөө ингээд тавих юм ихтэй ус. Тэгээ янз бүрийн кофе, амар үнэтэй бодлохгүй угаасаа далаа харагддаг. Үзэгдэл өстой гоё. Амаргал амар гоё бодол заяа. Өстой гоё бодол. Даан хийх тэр хэрэг хийх юм амар хэцүү. Тэгээд бахан юм хүм тавил тэрийгэ мартаал. Тэгээ орон амар хүнд. Хүнчлэн нас амар хүнд ёо. Тэгэл хүнчлийн ганц хүнжил хийх гэж амар ядарч байгаа юм чинь. Тэгээ тэнд яг яасан бэ гэвэл одоо энд нэг 5 хүн амьдарч байгаа штэ. Энэ 5 хүн амьдарч байгаас гадна энэ буудалд маань зөндөө монголчууд байгаа. Энд нэг хөгшигч амар гоё хэцүү юм. Жинхэнэ монголчуудад туслая гэдэг тийм их ч амар гоё хэвчээс. Тэгээд энэ гэрт байгаа хэд бол бүр үнэхээр ховны их усүр заяо. Бүр амар хов ярддаг, амар тэгдэг. Тэр бүр ингээд дамжраад манай найз бит хоёр ч гэсэн ярьдаг болсон байсан заяо. Тэгэл хүүх хоёлаа ч одоо юу болж байна гэж тухайн үедээ бодоол. Тэгэд яг одоо тэрнээс зөндөө муухай болсон ч гэсэн хамгийн амар муухай юм болсон нэрээ заяа. Юу болсон бэ гэвэл манай найз бит хоёр ажиллаж байгаа штэ. Би нөгөө нэг яг тэр буудалд ингээд шалгахчаар биш цэвэрлэгчээр биш буудал шалгахчаар оччихсон аахгүй. Буудал шалгагч гэдэг нь яадаг вэ гэвэл цэвэрлсэн өрөөнүүдийг орж шалгаад дутуу юм байвал нөхч тавьдаг тийм юм хийнэ гэсэн үг. Би бол гэхдээ шалгахчаар очоо тэгээд шалгагч нь 1 сарын 1-нд явах байсан. Би 12 сарын 21-нд ирсэн болохоор хэд хоног буудал хийсэн. Одоо өрөөгөө цэвэрлсэн гэсэн үг шүү. 10 хоног юм бол ингээд өрөөгөө цэвэрлсэн. За тэгээ өрөөгөө цэвэрлвэ. Тэгээд ингээд би жоохон юмаа дутуу игээд байсан юм шиг. Тэгсэн чинь миний дутуу хийж байгаа юмыг манай найзад тэд нар одоо наа муулсан гэсэн үг. Надад шууд хэлээгүй. Тэгээд би бүр ингээ гайхаад за үнэхээр би дутуу юм аяж ивэл надад тэрийг хэлнэ үстэй. Энд нэг миний найз гэсэндээ энэ хүн чинь ингээд тустай хүн бидтэй гэж бодоод. Тэгэл за гэж бодсноо би амар гомцсон. Тэгээд яасан бэ гэвэл би нөгөө шалгагчаар очин гэсэн штэ. Тэгсэн чинь бараг нандаг шалгагч биш. Одоо манай найзаа ингэ шалгагч болсон дээр ах гэж би бол бодож юм ингээд тэднэр тэнд ингэ яриад байгаа. Би энд ингэ юугаач мэдэхгүй гэж амгууд. Тэгээ манай найз угаас надад хэлэх гэж амар хэцүү штэ. Тэр чинь одоо ингэ найзууд ч гэсэндээ ингээл амар хэцүү. Тэгэл манай найз хэлээд тэгсэн гэсэн. Тэгээ чамайг ингэж хэлээ. Тэгээ яагаад ингэж ийна гэсэн чинь намайг би чинь намхан 150 штэ. 150 болохоор ингээд одоо өндөр юм арчиж хөрөхгүй гэж ярьсан байгаа юм да. Тэгэл тэрийг яагаад зүгээр надад хэлж болоогүй юм бэ? Fuck. Тэгээд би угаас тухайдаас юу ч хэлж чадаагүй. Тэнийг юм шиг. Бас юу хэлэх вэ? Би тэгээд тухайд ингээм амар уйлаад бүр ингээд үнэхээр гомцсон заяа. Бүр ингээд амар уйлаад тэгээд ингээл ээжтэй ингээл яриад гэсэн чи ээж ингээл хүмүүс угаасаа ингээд юм аа. Тэг амьдрал юм хэцүү гэдэг жаахгүй юу. Тэгэл тэр шүн одоо ингээ ганцаараа өвлийн үүтэнд ингээд амар уйлсан. Үгүй яагаад тийм жоох юм да одоо ч гэсэн ингээд жоо ингэ сэтгэлд ингээд нэг юм үлдсэн байхгүй юу. Тэр бол үнэхээр амар уйлсан. Тэгээд ажилдаа дасаж эхэлчихсэн чинь халаа шопны хүн чин сэтгэлээс ирж байгаа чинь. Тэг яагаад алсан бэ гэвэл угаасаа хөнгө болсон. Тэгээ бит хоёрыг удаа ээж ингээд талцсан. Би нөгөө шалгагчаа ээжээс аахгүй юу. Би эцэг шалгагч болсон заяа. Тэгээд би нөгөө шалгагч болчоод нөгөө нэг найзаагаа шалгаж байгаа аахгүй найзаагаа хийс өрөө. Тэгээд найзтай ингээд туслах гад очиж мочоод бит хоёр 6 мургаар дуусаад байсан аахгүй. Гэсэн чинь та хоёр удаан минь бит хоёрыг алдсан. Oh my god, more. Hello, my baby. Таа. Нэг тийм ажил тиймэрхүү. Тэгэхээр та нар солонгос ирээд янз янзын хүмүүсээ таарна. Тэгээд аав ээж тэгэл сайн ярьдаг хэрэгтэй. Аав ээж тэгэл сайн ярьдаг. Тэгэхгүй бол би бол үнэхээр ээж ингэ байгаа л ээж хамгийн гол намайг загнаагүй. Юунд ойлоод байгаа инээ дээрээ загнаагүй. Тэгэл амьдрал юм штэ гэл хэлэл. Тэгэл тухайд
тавьшлал үлдсэн дээ. Тэгээд тэрнээс хойш би юу н амар даварцсан байнгын Монгол явсан. Тэр ажлаасаа алгачаад шууд Монгол явсан. Нүүн манай эмээгөө өрөвдөөд тэгээд эмээгөө намайг Монголд иргээд тэгээд Монгол явсан. За тэгээд тэрнийхээ дараа нь би семестрт зөөгч ажиллаа байсан заяа. Зөөгч ажил бол бас л нэг зүгээр л хэрэглээг болгосон. Тэгээ сая 100 бас Монгол явчихад ирсэн. Өвөө юм авчир гээд. Тэгээ одоо л явахгүй. Одоо л би бас ажил хийнэ. Тэгээд одоо ч усаагүй үеэс ингээд ажиллаа хийж байна. Энэ ажил маань дажгүй ажил. Нэг амар хүмүүстэй харилцаад байхгүй. Тэгээ стресстэй байхгүй. Би л юмаа сайжуул ер нь бол болоо. Тийм ажил. Тэгээд хамгийн гол нь юу ахгүй юу? Одоо том үнэтэй бодол биш хямдхан бодол тийм болохоор би өөр нь ажиллах газраа олцсон заяа. Надад л ингээд заваан газар ажиллах гоё юм бэл. Одоо манай бодол нэг цэвэрхэн гэх юм цаашаа ер нь ингээд амар лаглаг бодлуудтай бодол амар заваан бодлохгүй юу? Заваан биш ээ. Зүгээр жоохон доор. Одоо миний энд нэг би нэг сая оны өрөө ингээд цэвэрлэгээ шалгуур энэ чинь ингээд 100,000 цэвэрлэгээний өрөө шалгуур штэ. Тэгээ надад энэ гоё санагдсан. Тэгээ би ч өөрөө нэг амар цэвэрлэгээ мөрөлөндөө муу болохоор тийм. Тэгээ надад заваан бодол гоё санагдсан. Би тэгээд согчуугийнхаа ажлыг одоо хүртэл бодох ярих дурггүй. Гэтэ би буудал хийн гэж бодох боломж тэр ингээд миний толгойд орж ирдэг заяа. Нэг тийм бас юм да андууд минь. Тэгэхээр энэгээр юу хэлэх гэдэг нэг бол стандар янз бүрийн монголчуудад та нугасаа монголчууд бүгд сайн байна гэж 3 саяулаа сайн байна гэж байхгүй. Тэр бол сайн ч юм байна, муу ч юм байна. Хагихтэй бүгдээрээ Монгол байхгүй ба шүү. Монгол байхгүй тийм өөр усад байгаа ингээд тэ адилхан л бибинийхээ ингээд зовлон мэдж байгаа юм чинь бибидээ туслаа тэ. За туслахгүй мэ гэхэд бибидээ муухай хандахгүй, муухай хэлэхгүй тийм байх хэрэгтэй байхгүй юу? Гэтэ манай одоо ингээд үеийнхэн бол гайг болцоо. Ажил мэжилтээр ингээд хонцтой тарангууд ингээд тэ ой ярьж мэрэл. Тэгэл инстамстаа бол цаашдаа найзууд болол би ч гэсэн харж штэ одоо тэр энэ нэг найзтайгаа ажиллаад ажилтны цанцад одоо ч гэсэн одоо хүртэл найзууд болоод явж байгаа. Тийм. Тэгэхээр ер нь бол манай үеийн зүгээр л дээшээ хамгийн гол нөгөө нэг тэр 5 Монгол амьдралтай байсан гэсэн штэ. Дандаа ихч нар би тэгэл монголчуудаас биш зүгээр л ихч нараас л явах юм байна гэдэг ойлгосон. Бро хомны их усүр заяа угаасаа тэд нарт зүгээр л мөнгө олохын тулд тийм одоо юу гэмдэ хов ярахаас өөр нэг амар хийгээд ах ажил байхгүй. Тийм бүгдээрээ тэд нараас өөр штэ. Бүгдээрээ бол хичээлээ хийж байгаа их орныхоо төлөө ингээд их орноо хөгжүүлнэ ингээд тийм солонгос дээр тэгээ буцаад их орн руу явна. Тийм болохоор бүгдээрээ ядаж би бидээ гоё хандаа тийм одоо энэ ингээл цаашдаа ч гэсэн одоо солонгост удаан байх тусам нөгөө нэг юу болчтой штэ. Жохон хаваа одоо нөгөө нэг одоо энэ ихснэр шиг тийм болохгүйгээр удах тусамдаа ингээл анх ярьж байгаа хүмүүстэй ингээд туслаад энэ ингэсэн одоо хэлж болно штэ. Тэр нэгдэж шүү энэ нэгдэж шүү гэдэг тийм. Нэг тиймэрхүү нэг энгийн юм байж болно гэж би бол бодож байна. Тийм. Ажил бол үгүй миний таарсан ажлууд бол гайгүй ажлууч гэж магадгүй хүмүүс энэс ч амар хүмүүсээ таардаг баг. Гэтэ одоо ингээл хүний үг сонсох би ч нөгөө нэг жоохон намайг жоохон хард мурдуур ярьсан байвал жоохон гомддог. Зүгээр л надад ирээд хэлчихгүй дээ гэж боддог хгүй юу. Угаасаа тийм араараа яриулах дуртай хүн гэж байхгүй бах. Тэгээд ядаж ярьсан бол тэгээд тэр чигээрээ ингээд надад мэддэхгүй байх тийм. Тэгэхгүй бол тэгээд араар ярьсан тэр ингээд мэддэхтэй давлах зүгээр л араар ярьсан тэгээд мэддэхгүй тэгэл дуусчвал бас өөр шүү. Тэг хүн ер нь бас ингээд мэдэх ёсгүй юм гэж байдаг.
Тэгээ би одоо тэрийг ер нь мэдэх ёсгүй юм аа одоо ингээд нэг юм мэдхийг хүсдэхгүй заяа. Угаасаа одоо аав ээж хоёр нэг юм ярьсан байгаа шүү дээ. Тэнгүүт би юу ингээл тэгэл өөрөө хүүхдүүд чинь ингээл амар ингээд юм судалж шүү одоо найз залуугийнхаа одоо арч байгаа бандныхаа ингээл өмнөх амьдралыг тэгэл тэрийг судлаад бүгдээрээ шаналж шин. Тэгэхээр зүгээр л тэр нэр өмнөх юм ямар хамаат юм бэ? Одоо ямар юм тэрийг хараад тэгэл үнэхээр мэдэх ёсгүй юм гэж байдаг болохоор зүгээр мэдэхгүй явж исэн даа чи яах вэ гэж одоо боддог болсон. Тэгээд өмнөх юм тэгээд үнэхээр бид нарын зан ч гэсэндээ тэгээд харж байгаа хүн наад зах нь өөр юм байгаа шүү дээ. Наад зах нь л ингээ харж байгаа хүнийхээ ингээл өмнөх ямар охин дайрчсан яасан мэдээлэл тэгэл бүгдээрээ чинь шаналн те. Ийм охин дайрцсан биш ингэсэн биш. Тэр бол угаасаа нэг хамаагүй гэж боддог ч гэсэндээ би тэгэл хүнтэй харцгаараа тэгэл суугч юм аа. Яг ярьдаг шиг байдаг бол. За тэгээд өнөөдөр бичлэгд бас өнөөдөр бичлэг жоохон кринж бичлэг болчлоо. Тэгээд би одоо дахиад жоохон ажиллаж бол баян боллоо жоохтой хамаагүй үр зээлээ төллөө. Үр зээлээ төлөлт. Би бас тэгээд тийм үр зээлтэй яваад ах юм дургүй айл болох. Гэл төлөө тэгээс яатсан л дээр санагдаад тийм. Тэгээд та бүхэн хүртэл үзэн баярлаа. Тэгээд Солонгос шилдэг угаасаа бүх улс гоё улс биш гэж тэ бодож байна. Мэдээж хэцүү юмнууд зөндөө байгаа. 7 хоногийн нэг өдөр л жаргалтай байх байх гэж. Тэгээд хамгийн гол нь энэ дээр гоё найз зал болоорой. Найз гэдэг бас амар чухал гэр бүлээс гадна аав чинь тэндээс уцаар яриад бас сэтгэл санаагч уцаар ярихтэй бодтоор ярих хоёр шал өөр штэ. Тэнгүүд гоё. Сайн найз болоорой. Сайн найз ч хамгийн гол нь сайн найз. Сайн найз болоорой. Ингээд л хажууд хизэж гисэн уцаар ярьдаг. Яа өнөөдөр тэглээ тэр навч тэглээ тэгсэн инглээ гэж яриад хамаг стрессээ гаргачдаг тийм найзтай би болох хэрэгтэй. Тэгвэл ганцаараа бол угсаа бүтэхгүй. Ганцаараа бол хэзээч энэ улсад бүтэхгүй бах Монголч бүтэхгүй бах. Тийм болохоор ер нь бол найзтай л болох хэрэгтэй. Тэгээд Монгол найзтай бол хүмүүс Монгол найзтай болж яад ингэж боддог ч гэсэн одоо Япон хүмүүс чинь бидний зовлон мэдгүй шүү дээ. Нар чинь баян юм чинь ажил хийхгүй. Тийм болохоор гоё Монгол найзтай бол нэр үнэхээр би бинийхээ зовлон мэдээд тэр тэгсэн нэг гэсэн ингээл амар яривал нэг тайлбарлах шаардлагагүйгээр шууд ойлголцдог. Тийм тэр намар би одоо ингээл Монголд аа найзтай бол үнэхээр миний яриаг чийсэл сонсож өгч байгаа ч гэсэн намаас ойлгохгүй. Тэнгүүд энэ Солонгост ажиллаж амьдар сурч байгаа хүн ингээд миний яриаг сонсоо шууд ойлгох. Тийм болохоор Солонгос ирээд гоё сайн найзтай л болоорой зөвлөд байгаа. Тэгээд бичлэгээ дуусгая. Энэ хүртэл үзэн баярлалаа. Баяртай.